Үзэгчдийнхээ эрүүл мэнд гоо сайхан мөн бизнест ашиг тустай мэдээллийг хүргэдэг нэвтрүүлэг маань энэ удаад үзэгчдийнхээ эрүүл мэндэд нэн тустай мэдээллийг хүргэхээр гурван гал их дэлгүүрийн офисын дөрвөн давхарт байрлах Soft Laser эмнэлэг дээр хүрэлцэн ирсэн байна. Soft Laser эмнэлэгтэйгээ танилцацгаая. За, манай эмнэлэг 2009 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Лазер эмчилгээ нь болохоор хүний биологийн идэвх цэгүүдэд лазерын гэрлээр үйлчилгээ үзүүлж хүний одоо бодисын солилцоо, цусны эргэлт эдгээрийг сайжруулснараа үр дүн гардаг байгаа. Одоогоор ямар ямар эмчилгээ хийгдэж байна вэ? Үр дүн нь? Манайх болохоор лазераар тамхинаас гарах эмчилгээ, за бүх төрлийн өвчнүүдэд зориулсан лазер зүү эмчилгээ болон андуулаас нөхөн сэргээх эмчилгээ гэсэн эмчилгээнүүдийг хийж байгаа. За, тамхинаас гарах лазер эмчилгээ маань болохоор 98% тай байдаг. За, лазер зүү эмчилгээ маань болохоор эмгэгээсээ шалтгаалаад 95-аас 100% үр дүнг үзүүлдэг байгаа. Андуулаас эмчилгээг болохоор лазер зүү эмчилгээний одоо тусламж байдлаар хэрэглэж байна. За, лазер эмчилгээний маань давуу тал гэх юм бол за зүү эмчилгээ шиг хүнийг өвдөхгүй байх нь, за дээрээс нь ямар нэгэн халдвар авах эрсдэлгүй, өндөр үр дүнтэй ийм эмчилгээний арга байх нэ. Хэр хугацаанд явж байж үр дүнг нь мэдрэх вэ? За, тамхинаас гарах лазер эмчилгээнд бол нэг удаа 45 минутаар эмчилгээ хийгдэнэ. За, лазер зүү эмчилгээнд болохоор 7-оос 10 хоногийн хугацаатай өдөрт 30-аас 40 минутын эмчилгээ хийгдэж нэг курс эмчилгээ болно. Яг одоо ямар эмчилгээ хийгдэж байна вэ? За, энд бол одоо харшлын эмчилгээ хийгдэж байна. Одоо харшлын улирал эхэлсэн учраас хүмүүс харшил нь хөдөлсөн ийм загвартайгаар нэлээх хандж байгаа. Тэгэхээр энд лазер зүү эмчилгээгээр маань харшлын эмчилгээ хийгдэж байна. Яг энэ эмчилгээнд хэдэн удаа давтаа орох шаардлагатай вэ? Тэгээд үр дүн нас хэдэн хувь байд юм бол? За, энэ эмчилгээнд бол 10 удаа орох хэрэгтэй. 10 удаа орж иж нэг курс олно. Үр дүнгийн хувьд бол ер нь 80-аас дээш хувьтай байдаг харшлын эмчилгээнд. За, энэ эмчилгээ маань тамхинаас гарах лазер эмчилгээ байлаа. За, энэ эмчилгээ нь хүний чих, гар, хөлийн үзүүрүүдэд байгаа биологийн идэвх цэгүүдэд лазерын гэрлээр үйлчилгээ үзүүлж тамхи татах дуршлыг бууруулна. Дээрээс нь цусан дэргэлж байгаа никотины биес гадагшлахыг тавьж өгдөг ийм эмчилгээ байгаамаа. Эмчилгээ нь 45 минут үргэлжилдэг. За, эмчилгээнд нэг удаа орно. Эмчилгээний үр дүн бол 98%-аас дээш үр дүнтэй байдаг. За, энэ эмчилгээ маань болохоор Герман улсад бүтээгдсэн андуулаац нөхөн сэргээх эмчилгээний ор байна. За, энэ эмчилгээнд маань болохоор нуруу нугасны эмгэгтэй, за дээрээс нь стресстэй, нойргүйдэлтэй ийм хүмүүс орох боломжтой. Эмчилгээнд болохоор нийт 7-оос 10 удаа орно. Эмчилгээ маань 30-аас 30 минутаас нэг. Андуулаац эмчилгээ маань болохоор юугаараа давуу талтай вэ гэхээр энэ эмчилгээ маань биомеханик хэлбэлцэл үүсгэдэг. За, дээрээс нь хэд улаан туяаны төнөлтөөр хүнийг эмчилдэг байгаа. За, ингэснээрээ хүний бүх биеийн бүх шингэн бодисууд хэлбэлцэл хөдөлгөөнд орсноор хүний бодисын солилцоо сайжран, дээрээс нь цусны эргэлт маш идэвхтэй болж өгдөг. Тэгснээрээ хүний өөрөө өөрийгөө хамгаах чадвар нэмэгддэг, дархлал сайжирдаг ийм эмчилгээний арга юм аа. Эрхэм үзэгчдээ, би та бүхэндээ Soft Laser эмнэлгээ танилцууллаа. Орчин үеийн дэвшилтэт технологиор өөрийн биед ямар нэгэн сөрөг нөлөөгүйгээр эрүүлж жархаг хувч өвчнөөсөө салахыг хүсвэл Soft Laser эмнэлэгт хүрэлцэн ирээрэй. Хаяг гурван гал их дэлгүүрийн офисын дөрвөн давхарт байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг доорх хугацаар холбогдож байна.